Одоо нэг киногоо л дахин үзэл ахаар одоо сонирхолгүй санагддаг шиг ерөөсөө л яг ингээл нэг асууж байгаа асуултууд хариулж байгаа байдлууд ерөөсөө л нэг сайжрахгүй байна. Энэ дээр бас анхаарахгүй бол асууж байгаа төлөөлөгч нарын асуулт хариулж байгаа хариултууд ингээл яг л нөгөө л нэг өмнөх чуулган дээр яригддаг асуудлууд ингээл яригдаа цаг үрээд байна л да. За нэг сайшаалтай юм бол яг бас одоо нэгдүгээр орлогч энэ явган замыг бол бас өнгөрсөн жил бол энэ нэлээд шинжилсэн. За энэ үрээнд бол тэр ялангуяа тэр чулуун замууд бол төвшин зөрсөн чанаргүй гүйцэтгэлтэй маш их зам байна гэдэг дээр бол маш их иргэд бас шүүмжлэлтэй хандсан. За ер нь сошиалорч бас олонний анхааралд бас нэлээд орсон энийг мэдж байгаа. За тэгээд засгийн засаад сайжруулаад аж ахуй нэгжүүд нас шаардлага тавиад шаардлага хангахгүй аж ахуй нэгжүүдийн цуцлаад ажлын энэ жил одоо дахиад үргэлжлүүлнэ гэдэг тухайн үед тайлбарыг хэлж ирсэн. Тэгээд тухайн үед бас ер нь энэ чиглэлийн асуудал яригдчихсэн. Энийг бас өнөөдөр бас ажил хэрэг болгоод ямар ч оруулж ирж байгаад нь бол баяртай байна. Ер нь бол нийслэл хотын иргэд бол энэ Улаанбаатар хотдоо явган замын шийдэд өгчөөч тэгвэл ер нь автомашина барихгүй алхъя л гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр одоо нэгэнт энэ явган замын стандарт ярьж байгаа юм бол энэ явган замынхаа өргөнийг бас нэмэгдүүлээд бас баталчмаар ах юм. Явган замынхаа стандартын өргөнийг нэмэгдүүлье гэдэг бас санал гаргаж байна. Одооны байгаа явган замын өргөн бол маш хангалттай байгаа. Тэгэхээр ерөн доороо иж боломжит газруудаа бол 4-5 м болгож өргөтгмөр байгаа. Доод өргөний. За тэгээд энэ өнгөрсөн жил хийсэн энэ чулуун замуудынхаа чигчээсийг бол сая тий орлогч маань бол хэрвээ батлагдвал бүгдийн шинээр чигжнэ л гэж хэллээ. Тэгж ойлголоо шүү. Ер нь бол бүгдийн чигжиж тэр төвшингийн зөрүүг арилгаж чанартай гүйцэтгэл авах нь бол хамгийн чухал. Энэ ажлыг бол одоо нэгэнт хөрөнгө мөнгө зараад хийж байгаа бол жоохон чанартай юм хийх хэрэгтэй. Тэгээ энэ орж ирсэн тэр аж ахуй нэгжүүд нь ч бас өндөр шаардлагатай байх хэрэгтэй. Тэгээд түрүүчийн бас энэ хуралдаанууд дээр тэр хяналт муу байна гэдэг асуудал яригдсан шүү дээ. Тэр энэ жил энэ хяналтаа яаж тавих гэж байгаа? Хяналтаа яаж тавих юм бэ гэдэг асуулт байна. За тэгээд бас ингээд чигжээс хийж гин гээд нэг ажлыг хоёр хийх вэ? Ер нь одоо энэ иргэдийн бас шүүмжлээд байгаа бас гол асуудал бол энэ албаар гэх юм уу, санаатай гэх юм уу, санамсаргүй гэх юм уу ажил төлөвлөж орж ирдэг. Тэр ажлаа 9 жорын байдлаар олон дахин давтаж хийдэг гэдэг. Тэгээ эргээд татвар төлөгчдийн мөнгийг одоо өргүү ингээд үрээд байна. Нэг ажлыг нэг сайн төлөвлөөд чанартай хийчих болдгоо мó гэдэг ийм шүүмжлэлийг бол байнга дагуулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас бид анхаарах ёстой. Тэгээ нийслэл Улаанбаатар хотын бас энэ явган үний зорчих зам өргөн болоод за энэ сайжруулж байгаа одоо энэ гол төв замууд, чулуун замууд нь төвшингийн зөрүүгөө тэгээд энэ чигжээстэй за ингээд чанарын өндөр төвшөнд хурдан гүйцэтгэлтэй ингээд гарвал иргэд олон нийт бол алгадаших баг. Нэг хоёрын хооронд нэг бие чадна маягийн стилээр юм хийгээд тэгээд нэг юм хачин юм хийгээд байвал сошиал дээр одоо тэгээд янз бүрийн хүмүүс ч нас орилж чарлаад шүүмжлээд байгаа шүү дээ. Тэгээд аль болох л одоо олон нийтийн энэ шүүмжлэлийг дагуулахгүй олон нийтийн энэ таашаалт нийцсэн байдлаар явган замынхаа энэ чигжээс за энэ төвшин зөрсөн тэр хүндий байгаа тэр замуудыг шинжилэн сайжруулж хийх хэрэгтэй. Тэгээ нэг ажлыг хоёр хийдэг одоо дасан зогсоох хэрэгтэй. Энэ дээр бас энэ явган үний замын ажлыг хариуцж байгаа энэ дарга нар анхаармаар байна. За ийм асуулт. За төвшингийн зөрүүний хувьд дотоодоос чулуу авч байгаад Монголын чулуу үйлдвэрлэгчдийн холбооноос Монголд үйлдвэрлэгдсэн чулуунууд бол зузааны хэмжээний бол зөрүүтэй гарч ирж ирсэн. Ийм учраас бас манай тендерч халгарсан 12 компани нэгжүүд бас бид нар ингээд дотоодоос чулуу авахаар
эргийнхэн асуудлаасаа болоод өндрийн төвшөнтэй зөрөө төвшөнтэй хавтан тавихаар уулзуур дээр төвшингийн зөрөө гараад байна гэдэг. Тэгээд тодорхой хэмжээний худалдаа авалт нь бас урдаас өнгөрсөн жил хийсэн ийм асуудлууд гарсан. Энэ жил бид нар чулуун үйлдвэрлэгчдийн холбоотой өнгөрсөн жилийн хугацаанд ажиллаад хөрөөнүүдийн эртний тохиргоон дээр нь хамтарч ажиллаад алдаа оноогоо ойлгоод хэмжээс дээр бол нэлээд одоо Монголд үйлдвэрлэгдэж байгаа чулуунууд бол хэмжээнд дээр бол алдахгүй үйлдвэрлэгдэж гарч байгаа. Бид нар энэ 100 үргэлжлээд дотооддоо үйлдвэрсэн чулуу авнаа гэдэг одоо тэр худалдаа авалтын бодлогын хэмжээнд давуу оноо олох байдлаар бол ингээд үндэсний үйлдвэрлэл дотооддоо нэмэн өртөг шингээж байгаа чулуунуудаа бол дэмжиж явна. За өргөн нэмэгдүүлэх асуудлууд болон бусад асуудлууд дээр ер нь стандартуудыг цаашаа шинжилээд явъя гэж төлөвлөж байгаа. Таны ярьж байгаа асуудлууд бол зөв. Бид нар явган алхах хэрэгтэй. Улаанбаатар хотын гудамж хот гэдэг бол өөрөө чулуун хэвцэл байдаг. Тэгэхээр энэ дээр бол боломжтой бол дахиж судлаад дараагийн хотын стандартын өөрчлөлтүүдээр бол ер нь цаг үетэйгээ нийлээд өөрчлөлтүүд оруулъя гэж. Тэгэхээр таны хэлж байгаа энэ саналыг бол бүрэн хүлээж авч байна. За хяналтын асуудлууд бол яригдсан. Манай хөрөнгө оруулалтын нийслэлийн газар 400 төсөл арга хэмжээтэй бараг жилд явдаг. Тэгэхээр бараг л нэг хүнд ноогдож байгаа хяналт тавих төслүүд нь бол одоо нэг хүн бараг л 100-аад 50-аас 100 төсөл ноогдож байгаа. Тэгэхээр энэ өөрөө бас нөгөө чанарын асуудал яригдана. Улаанбаатар хотод бол маш их бүтээн байгуулалтууд хийж байгаа. Бид нар өнөөдөр жоохон хүн хүчний тутмаг хомсдол байдалд бол аль аль талдаа орж байгаа. Бид нар өмнөхөөс их маш их бүтээн байгуулалтууд хийж явж байгаа хэрнээ бидэрт яг өнөөдөр хүн хүч бол сайн нэмэгдэхгүй байгаа. Тэгэхээр ийм учраас би бас энэ хөрөнгө оруулалтын газрын инженерүүдтэйгээ хамтраад ингээд одоо өөрийн биеэр хяналт тавиад зураг төсөлтөөр наачаа сайжруулад явж байгаа. Бидэрт бол ачаал манай нийслэлийн одоо ажиллаж байгаа залуучууд бол үнэхээр их байгаа. Тэгэхээр бид нар бол цаашдаас үе шаттайгаар энэ төрийн захиргааны байгууллагын албан хаагчдыг чадваржуулах, дэмжих, ажил амьдралын ачаал дээр нь бас бодолцож явах шаардлагатай. Тэгэхгүй бол одоо төрд ажилдаг бас хөнгөө болж байгаа. Залуучууд ер нь бол төрийн албанд ажиллахаас бол ялангуяа инженер техникийн нарийн мэдлэгтэй хүмүүс бол цухтаагаад байгаа. Тэгэхэд өнөөдөр гадаадын инженерийн төслүүд болон оюутлогоо төслүүдээр ажиллахад яг тийм хэмжээний чадамжтай залуу нийслэлд ажилласнаас бараг 10 дахин их цалин авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нар бас одоо байгаа нөөц боломжтой таараад хяналтыг бол чадлаараа сайн хийнэ. Ялангуяа миний хувьд бол өөрөө 7 хоногт 2-3 удаа бол бичлэг үзэж ингэ шалгаж зураг төсөл гүйцэтгэлээр бол анхаарал явж байгаа. За стандартын хувьд 2022 онд анх удаа иж бүрэн гудамж гэдэг ойлголт орж ирээ. За энэ стандартыг бол баталсан байдаг. Оюун зүйл төлөөлөгч бас энийг дурдж явах шиг байна. За өргөний хувьд хамгийн одоо өргөндөө гэх үү те гол гудамж дагуу буюу хамгийн ачаал өндөртэй байдаг зам дагуух гудамжууд бол одоо ачаалал явган хүний хөдөлгөөн их байдаг гэдэг утгаараа бол 5.5-аас 6 м гэж тавьж байгаа. Энэ дэр ногоон байгууламж болоод за хараагүй хүмүүс тэрэгэн цэртэй хүн 2-1-ээр зүрх юм боломжтойгоор за тэгээ мөн үйлчлэгээний газруудын довжоо гэх зэргийг оруулаад одоо 5.5-аас 6 м-ээр стандарт бол оруулж өгсөн байгаа. За ногоон байгууламжтай явган хүний замыг бол нэг 4 м-ээр мөн стандарттай шинээр оруулсан байгаа. За шулуун явган хүний зам болоод за хамгийн нарийн дан гэх юм бол нэг 3-аас 3.5 м байя гэдэг ийм стандартыг бол тус баталсан байдаг. Гэхдээ яг бодит байдал дээр бид одоо өнөөдөр 20 минутын үндэсний хорон дээр хийгдэжсэн ажлыг бас нийслэлээр хүлээж аваад 2026 7 онодод нийт 75 км замыг барья гэдэг одоо ингээд ажлын зургууд бол нэлээд дуусах шатанда 80-90% явж байна. Эдгээр ажлын зургууд дээр бол яг ингээд 3-аас 3.5 м бас гарах боломжууд газрууд бол зайлшгүй гарч ирээд байгаа. Тэгэхээр бид хэд бас газрын албатайгаа хамтраад чөлөөлё, хашаагаа хошин татъя, довжоогоо хошин татъя гэдэг энэ ажлынхаа хүрээнд одоо хамгийн багадаа 1.5 м-ийг бол одоо ингээд хүлээн зөвшөөрье гэдгээр ажлын зураг дээр чөлөөцөө явж байгаа. Тэгээ мэдээж стандарт шинжилэн батлах бол чухал. Гэтэ мөн бас дагаад барилгын норм дүрмийг бас өвдөө уйлдуулан батлах. За гарч байгаа яг энэ нөгөө материал дээрх шинжилгээ өөрчлөлтүүдийг бас тус бүрдэн батлуулж байгаа гэдэг утгаараа энэ удаагийн ажил маань бас чуулганаар орж байгаа юм шүү. Баярлалаа. За тодруулж хариулъя. Мөнх ударга. Нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын дараа. За өнгөрсөн жилийн чулуун явган замууд дээр нийслэлийн хөрөнгө оруулалтын газар захиалагч хяналт тавьсан. Нэг зүйл байгаа. Батлагдсан зураг төсвийн хүрээнд тодорхой ажлын, тухайн ажлын батлагдсан норм стандартын хүрээнд хөрөнгө оруулалтын газар хяналт тавьдаг. За мэдээж өнгөрсөн жил тавьсан чулуун зам үндсэндээ бол шинэ батлагдсан стандартын дагуу зохион байгуулагдсан.
За нэг ажлыг нэгээс хоёр удаа хийж ийн гэдэг агуулга бол үнэн. Гэхдээ нэгээс хоёр удаа хийхээс өөр байхгүй. Өөрөөр хэлбэл алдаа гарсан тохиолдолд тухайн компаниар засварлуулж норм стандартын дагуу болох үүрэг нь манай байгууллагад байгаа учраас тавигдсан замыг дахин хуулж, дахин тавиулах энэ ажлуудыг бол хийсэ. Үндсэндээ юу гэдгийг шөнөөр тавьж байгаа зарим нэгэн аж ахуй нэгжүүд нь шүн тавьчихдаг, өглөө алдаа гардаг, дахин хуулуулдаг. Буцаагаад норм стандартын хүрээнд оруулах ажлыг зохион байгуулдаг. За мэдээж иргэд олон нийтээс тавьсан замаа хуулаад дахиад тавилаа гэдэг асуудлууд яригдсан. Зарим тохиолдолд бас зохион байгуулалттай гүтгэлэг харлуулах гэсэн оролдгууд чигдсэн. Гэхдээ ямар ч байсан өнгөрсөн жил тавьсан 70,000 орчим метр квадрат чулуун зам бол норм стандарт дүрмийн хүрээнд тавигдсан. За мэдээж одоо энэ үйл болоод хавар болоод газар эсээд явхад алдаа хяндлал гарах юм бол тухайн байгууллагын төсөв хөрөнгөөр дахин залруулах ажлыг дахиад баталгаад хугацааны явцад нь хийж залруулнаа. Нөгөө талд өнөөдөр хэлж байгаа асуудал бол стандарт батлах гэдэг юм шүү дээ хэдүүлээ. Тэгээ стандарт батлагдах юм бол тэр стандартын дагуу тэр ажил хийгдэнэ. Тэгэхээр хэдүүлээ стандартаа батлаагүй байжгаад дараагийн ажлын тухай ярих асуудал хүнд байхгүй юу? Сая зурагчлалын хүрээлэн тодорхой хариулт өгч чадахгүй жинтэй холбоотой л доо. Батлагдсан стандартын дагуу зураг хийн, төсөв хийн. Ингэж байж тухайн ажил явагдана. Стандарт батлагдаагүй тохиолдолд энэ стандартаар тэгнэ гэдэг зүйлийг ярих нь эрт байхгүй юу? За өнгөрсөн жил бас нэг шалтгаан илээдсэн. Төсөв төртгөн муу болохоор одоо ингээд олигтой гүйцэтгэл чанар гарахгүй байна. За тэгээд эргэжил одоо энэ төсөв төртгөн нэмэгдүүлж хагаад за тэгэх юм бол энэ одоо чанартай гүйцэтгэгч нар одоо энэ баригадууд, компаниуд чанар нь өсөж орж ирнэ гэсэн ийм тайлбарыг илээдсэн. Энэ жил энэ асуудлаа шийдсэн юм уу? За ер нь бол тэр замын хажууд хоёрын хооронд одоо энэ Улаанбаатар хот дагуу байгаа энэ ногоон байгууламжуудаа бүгдийг байхгүй болгомоор байна. Одоо ерөнхий архитектораа. Арчилдаг хүн байхгүй. Тэгээд нэг тоос шороо босоод ингээд алхаж болохгүй бороо шороо орохоор шавар болчдөг. Тэгээд зүлэг ургуулад байгаа юм уу, арчлаад байгаа юм уу гэхээр арчилдаг газар байхгүй. Ингээд ийм зурвсууд маш их байгаа. Энэ зурвсуудаа ерөөсөө тэр чигээр нь явгооныхаа замын өргөн дээр нэмээр байгаа. За тэгээд энэ хамгийн багаар 1.5 м гэдэг бол маш хангалтгүй шүү. Ялангуяа манайх шиг ийм төгжрөл ихтэй дээрээс нь энэ автоёр хэрэгслийн гарч байгаа яндангаас гарч байгаа энэ утаа бохирдол асуудалтай. Аль болох явган үнэ авт замаас чадлаараа л хол алхуулах хэрэгтэй. Тэрний тулд бид нэр стандартаа шинчилж энэ 1.5 гэдэг өргөнийг 4.5 болгохын төлөө стандартаа шинчилж одоо энэний төлөө зорилт тавьж ажилламаар. Дээрээс нь тэр нийтийн явгууны зам алхах боломжгүй талбайнууд дээр энэ тодорхой хэмжээний бас энэ томоохон аж ахуй нэгжүүд зогсоол хийчээд тэгээ энэ явган үнээр алхах одоо энэ боломжийг хорчоод байна. Энэ асуудлыг одоо нийслэлийн газрын албатай нийлээд энэ жил эрчимтэй явгууныхаа замыг гаргаж авах тал дээр энэ зогсоолын багасгах тал дээр ажилламаар ийм сан ажиллагууд иргэдээс бас маш их ирж байна. Тэгээ энэ чиглэлээр бас ажлыг бодож байна. За тэгээ ийм тодорхойлго байна. За өнгөрсөн жил чанаргүй хөгжиж байгаа алдаатай асуудлууд бол зөндөө гарсан. Үндсэн 3 шалтгаан байгаа гэж харж байгаа. За нэгдүгürt бол яг таны хэлж байгаа зөв ажлын хүсний норм дүрм шинжлэгдсэн төсвөр батлагдаагүйсэн. 2025 онд хот байгуулалт барилгын сайдын гаргасан журмын дагуу бид нэр энэ жилийн төсөв дээр өнгөрсөн жил нийслэлийн төсөв батлагдахад бид нар яг энэ ажлын хүчний зардлыг бол сүүлд сайдын баталсан журмын дагуу нэмэгдүүлсэн. Ингэснээр өнгөрсөн жил байснаас ойролцоогоор 10% бол зардлууд бол нэмэгдсэн гэж байгаа баримжаагаар. За дээрэс нь хоёр дахь шалтгаан бол бид нар өмнө одоо Улаанбаатар хотын түүх нь бид нар нэг жил ингэж төв замуудыг 70,000 м²-аар ингэ сольж исэн бас түүх байхгүй. Тийм учраас бид нар массын хэмжээний анхны ийм том ажил руу бол дотоодын аж ахуйн нэгжүүд бол бүр орсон. Тэгэхээр энэ дээр бол бүгдээрээ анханасаа бас суралцах ийм асуудлууд бол манай аж ахуйн нэгжүүдээр гарсан. Дээрээс нь Улаанбаатар хотын төв гудамж учраас зарим басаатны ажилдаа уялдаад хийгдэх, басаатны ажил хийгдэж байхад явган зам давхцах нэг нэгийнхээ одоо
ажилд муугар сөргөөр нөлөөлөх гэдэг асуудлаас авих нөлөөсөн. За дээрэс нь түрүүн би хэлсэн манай Монголын одоо чулуун үйлдвэрлэгч нар бас нөгөө эртний тохиргоогоо хийж анх удаа сураал хөгжөө явж байгаа. Тэгээ энээсээ болоод бас тэр төвшингийн зөрүү алдах чулуун тавцангуудын хэмжээ 5 мм хүртэл зөрж ингэж гарч ирсэн. Энэ бол маш их хэмжээ. Гутлын уланд бол тэгэлд цогтоор хэмжээнд хүртэл. Энэ жил бид нэр ингээд Монголын чулуун үйлдвэрлэгчдийн холбоо дотоодын аж ахуйн нэгжүүтэй хамтдаа суралцаад хөгжөөд алдаануудаа ингээд засаад явж байгаа. Одоо 3 сарын 15-наас хойш компаниудыг гаргаад ажиллана гэдэг ингээд төлөвлөлөө ажиллаж байгаа.